Өдрийн тог тодорхой сайтны хөтөлбөрийн хэмжээ хэмжээтэй манай заавуулсан уламжлалт болон нэгтгэл ажлын танилцуулга бичлэг эхэлж байна. Эхний удаагийн бичлэгээр Токио хотын Чиода дүүрт байрлалтай хуулийн фирмийн ажил бүгд нэг хүнийг сонгон шалгуулалт авна гэсэн манай ажлын цагийн хувьд өглөө 9-өөс өрөөний 18 цагийн хооронд сарын цалин маань 20,000-аас эхлээд 45,000 бол өсөх боломжтой, бонус олгогддог. 7 хоногт 2 өдөр амралт илүү цаг хийх магадлалтай. Япон улсын төвшингийн хувьд өдөр тутмын харилцан яриа за өндөр нэмэлтээ англи хэлний мэдлэгтэй байх шаардлагатай гэсэн байна. Энэ ажлын маань ярьслаг 1 сарын 12 буюу маргааш баасан гарагт байгаа. Тэр та бүгдээ баасан гарагийн 12 цагийн ажлын өдөрлөгтөө өрч байна. 12 цагаас ажлын өдөрлөг, 15 цагаас ажлын ярилцлага, 17-аас 18 цагийн хооронд ярилцлагын хариу танилцуулагдана. Бичлэгийн мөрөөдсөнд баярлалаа. Амжилт хүсье.